таа байна. Нийслэлийн урд талд төрүүлж байсан, элдээс төрүүлж байсан хэр таа энд явж байгаа харагдаж байна. За, дөрв дээр явж байгаа. Макс хадын уяаж, давг төрчин цэрэн чимгдийн хурдан хар таа. За, мөн элдээс таа байна. За, энэ дунд Монгол таа алгаа авдаг шүү дээ үнэхээр. Сайн хүү одоо хурдан дааны урдааныг Овс аймгийн зүүн говсын мөн уугуу. Бичэрэнлагийн хурдан хэр таа өнгөчсөн юм даа. За, ихтэй бичэрэнлагийн хэр таа бүлтгэл дээр бичэрэнлаг гэж байгаа чинь том. Атагаас цааш Батэрдний хэр таа тун чадсан юм даа гэж хэвчтэй энэ. Өсгөө цагаан хэр тааны номерыг сайн тодруулах хэрэгтэй байна. Энэ бол одоо бүртгэл дээр бичэрэнлаг гэж байгаа чинь байгаа байтал нь Атагаас цааш Батэрдний хэр таа тун ажиллах даа байна. За, Батэрд Батэргийн цан ногоо буурал даа өнгөчсөн бичэрэнлагийн алтар таа ам үзөө. Максийн Ганбаатарын хэр таа гороо. Сайн ингээд хийхэд байгаа одоо үзүүлдэ орж байгаа гэж таахан гарч байна аа. Ер нь бол дан Монгол дааг бол үнэндээ алга дан дэлхийн дааг дурдж байгаа харагдаж байна. За, одоо утгагүй юм ярьж харуулнаа. Орон дааны цагаа болсон нэрэ төрөл наадмын бат зэрэг үячи ер нь дэлхийн дааганд Монгол хитаалд хатар үрэ төрөлсөн бол дааган дахин хар даа төрөлхөд ер нь байг газаргүй болчихсон байгаа харагдаж байна. За, давд Монгол усан дотмон бай давдэржин Ганбаатар ордын хар даа 3 руу очиж байгаа харагдаж байна. За, Монгол усан дотмон бай шат басангийн Батэрдний хурдан хэр даа хамн үзүр аваад ирсэн байгаа харагдаж байна. За, Максин Ганбагийн хар даа 3 дээр Тв тавчлын захирал бүгд Хүрдбаатарын улам мөрмөхийн хэр даа өнгөлчсөн Голтой аймгийн шарах. За, дөрөв дээр авч байгаа хутаагаас Сүхбаатар аймгийн хатан сүм аяад Батэрдний ордын хутааг юм байна. Сүхбаатар аймгийн хатан сүм аяад Баярын Бат төрөд үйсэн байх хэрэгтэй. Энэ хутаагаар дөрвөн хутаагаар Сүхбаатар аймгийн хатан сүм аяад Жалбасрынгийн Батэрдний хутааг байна. 254 дугаар дээр. За, ингээд тийм тодорхой юм. За, ингээ ихний гурмдаа баринд орж ирэхэд Боготой аймгийн шарах сумын уугаал Автагаз трактор цэг компани захирал Хатбаасан Гэмбатэрдний хурдан хэр дааган бүлчсэн амын үдүн дээр Түвэнгийн бүрэн сумын уугаал Тв татгийн захирал Хүрдбаатарын улам мөрөнхийн хэр дааг. За, гурав дээр Боготой аймгийн шарах сумын Макс Баян уусмын уугаал Макс группийн нөхөдөж давдэржин тэрмжмтийн хурдан хар дааг. Хар даа гурав дээр орж иж байна. За, ингээ ихний хэдэн дааг үнэхээр эрдэнэс даа гарч байна. Үнэхээр аахгүй нэг эрдэнэс урд талд нэрцсэн байна. Тэгэхээр Монгол наадам гэдэг нь Монгол атаа урд талд байдлаа баяр наадмын тухайн хуулийнхаа хуулиар зөвшөлдөг ийм орны комиссар юм байна. Үнэхээр эрдэнэс даа ихмар тусан байна. Үнэхээр Монгол наадам гэдэг нь Монгол даа гэдэг үеийн наадам урд талд хэрэггүй байна. Тэгэхээр дан эрдэнэс орж байгаа гэж байна. Тэжтэй. За, 460 номер тасаага удаа 6 тулж байгаа гэж байна. Говатай аймгийн Дарим сумын уугуул нэр сэр өдний нэргүй алтны хурдан хэр даагны 78 аваар өгч байна. За, үнээр Монгол дааг гадгүй өнгөөр өмнө бол тодорхой үнээрийн алга. Төв аймгийн сэрдэн сумын харьяад Батуугийн спатри хурдан шаргал даагны 17-ын багцанд орж байгаа гэж байна.
За энэ хурдан 290 гараа алтан дууртыг Хавтаа юм чинь сумын арай жаргал сайхны энэ хурдын хурдан яа дагуулж гарч байна. За төвөөс хурдан сумын арай батлагын спатрын хурдан хахараа дагуулж гарч байна. Хэр дагаан чөчж гарч байна. Арангай Эрдэнэ сумын арай ажгагийн алтан гацын хурдан онгор дагын тунчдаг болсон доо. Харьга ахнаар орсон спатрын алтан сумын арай хам бүрийн хурдан саралдаг. Өтөчийн багтаагаар орж гарч байна. Хүмүүс мандаг юм уу яаж бүрийн хоёр хурдан дагаан орж гарч байна. Ажлын шаргалын уя шаргалтаа гоцож байгаа спатрын гомсон гарят чудам марын хөйр урт хонгортаа гарч байгаа гэж байна. Заагаа 290 гараа алтан дууртын хүү баринд тодорч Монгол наадмын хүү Монгол атугараа бол урдж дууслаа. Маргааш шууд Эрдэнэ засгийн мөрдийн урдлаанаар үргэлжлэн энэ жил энэ сарын 25 26-нд одоо энэ жил 5 бүсийн урдлаантай байгаа. 7 сарын 24 25 26-нд Дорнод аймгийн төвд зүүн бүсийн урд мөрдийн урдлаан болох бол 7 сарын 25 26-нд Дундгов аймагт төвийн бүсийн урд мөрдийн урд говийн бүсийн урд мөрдийн урдлаан болно. За Дорнод Дундгов хоёр бол Эрдэнэ мөрдийн урдлаантай. За бусад аймагуудад одоо дан Монгол мөрдөрөө болсон гэсэн байгаа. За хамгийн хурцтай аймаг Баян Хонгор аймаг, Хонх зэрэг аймагуудад одоо 7 сарын 25 26-нд одоо бүсийн албаны ихэ төлөвлөсөн байгаа. За энэ хүн төлөвлөсөн уран бүтээлчлүүд өхөн 7 сарын 18, 19, 20-ны өдрүүдэд Өвөр ханга аймгийн Хожилсумын 90 жилийн ган баяр наадмын үйлчлэгч та бүхэндээ шууд амжилт хүргэх болно. Тэгэхгүй дараа дараагийн төлөвлөгөөр иргэн уулзлаа баяртай өгчтэй.